Сургууль цэцэрлэгийн зохицол барилгын ажлыг шуурхай эхлүүлэх, барилгын зурагт өөрчлөлт оруулах ажлыг хот үлд ерөнхийлөгөөний газар, боловсролын газар, хөрөнгө оруулалтын газрууд үүрэг болгож өгсөн байгаа. За, соёл урлаг үзүүр үйлчилгээ зах худлааны төвийн барилга групп хүннүн боол компаниудад зөрчлийн тухай хуулийн хэлбэршүүлсэн журмаар нийт 10 сая төгрөгийн одоо торгууль засаг даргын зөвлөлөө хурлаар хилцүүлэх 18-аас 19 оны үйлчлэлтийн одоо бэлтгэл ажлын төлөвлөгөөг боловсруулж батлуулж 5 сарын 11 өдрийн нийслэлийн засаг даргын одоо зөвлөлийн хурлаар хилцүүл. Хаан долооны их усүр болон инженерийн хангамжийн байгууллага харьяа газар дүүргүүд нийт 1200 дугаар захирамжуудыг гаргаж нийт 1.2 орчим тэрбум төгрөгийн одоо хөрөнгө оруулалтын асуудлыг шийдвэрлэж зүй зохицлоо тэмдэглэн өнгөрүүлэх, за мөн оюутан сурагчдыг гэмт хэрэг зөрчлөөс урсан сэргийлэх чиглүүлэгчдийн газар дүүргүүдэд өгсөн байна. За, нийслэлийн засаг даргын 2018 оны үүний хэрэгжилтийг зохион байгуулахаар ажил эхэлсэн юм байна. За, хүүхдийн цуслагийн за Улаанбаатар 2018 марафон олон улсын гүйлтийг 5 сарын 19-ны өдөр Улаанбаатар хотын төв зэг Сүхбаатарын тал